Хэдүүлээ баяр ахын бичлэг үзцгээе. Rock Babe, Trishna, Галзуу Новш. Чи чи галзуурсан юм уу? Би шиг сони юм бэлхүү. Би угаасаа галзуу. шүү дээ. Мэдээгүй юу? Ааха. Ерөнхийдөө энэ клипнээс эхэлж байгааг харахад мэдгүй Тришнагийн дүр болонгууд Баяр ахын дээр дотор байсан одоо юмаа ингээд хорцсон байгаа л юм шүү. А сайхан таамаг дэвшүүлнэ. Дараа нь үгүй ч магадгүй л те. Харахад бол тийм байгаа сте. Тэнгүүтээ гид хөдлөөд эхлэнгүүт тэ сандраад байгаа. Би нэг гол дуу имзэн шот дуур байдаг хүсэн гифт нэг гол дуур single галзуу цаг би хүссэн орчуул зүгээр энэ тим нэг даахгүй time болох time drink зоочхоо таны төлөө түүнээс арчхоо урлагийн төлөө single зоочхоо чадах шүү би тийм л галзуу flow so sick гурван гал гарч ийн юм. Flow so sick гурван гал гарч ийн emoji дэлгэцийн баруун талд. Окей. Дэлгэцийн баруун талд өрөөдөө бүдэн үедээ. Дэлгэцийн баруун талд. Та нартай л яриад дандаа чат. Энийг бол премьер хийгээд show me live chat man. Сэт харуулаа түн би хэлсэн намайг чи алуулаа хүмүүсийн дэргэд хүмүүжэлтэй гэхдээ гэртээ бол бид хоёр адумаа хөнгө жинхэнэ тэмчтэй хит. Гал хайцсан байна. Эл chat бид man. Хоёр адумаа хөнгө. Гэртээ бол бид хоёр адуумал. Яг хэнийг яриад байгаа юм? Өөрийнхөө нөгөө дүрийг яриад байгаа юм уу? Жинхэнэ тэмчтэй хитээ бол газраас хүүхдүүд дунтлаа өцгөө натурал би түүний бэтрал тэр намайг бэтрал хаасаг бэтрал лифтер голхгүй онцгой материал. Арай эхнэрээ яриад нөө эсвэл өөрийгөө яриад нөө. Яг тийм л асуулт байна. Өөрийгөө Хэлсэн намайг чи алуулаа хүмүүсийн дэргэд хүмүүжэлтэй гэхдээ гэртээ бол бид хоёр адумаа хөнгө жинхэнэ тэмчтэй хитээ бол газраас. Аха, энэ бол эхнэрээ аа. Тэгээ хүмүүсийн хажууд хүмүүжилтэй тэ. Гэтэ бит хоёр гэртээ адуумал. Дунтлаа өцгөө натурал би түүний бэтрал тэр намайг бэтрал хаасаг бэтрал лифтер голхгүй онцгой материал. Нэмэгц island дээр Robinson Crusoe түүнийг би маргааш нь оруулсан Crusoe тэр навшэрдэнэ. Дуу бич жакта ирүүлээ бүүсок тухайг мага миний мөрөн дээр 5 head уг тоглож байгаа миний чадварыг яа. Дуу бич жакта Дуу жиж дуу шахтаа эрүүл бай бүүсэх. Ирүүлээ бүүсок тухайг Ухал ихэн байгаа миний мөрөн дээр 5 head boys. Мага миний мөрөн дээр 5 head уг тоглож байгаа Үгээр тоглож байгаа миний чадварыг яа гэд байгаа юм бэ? Миний чадварыг яа гэд байгаа юм бэ? Авч өгөн гээ би гэрээсээ гарсан яа чи хайвей парарэ Rock Ramsey өдөрлийг солин гэрээ цаасан. Rocket Ramsey үлрэрлийг солино. Гинэт цаасан малгай тунгуу цочир хэмдэрлээ. Ямар Rocket Ramsey гэдэг нь юу гэж чат? What is Ramsey? Ramsey, Ramsey. Амар сонсцсон мөртлөө яг юуг нь би мэдэхгүй байна. Үгүй cooking гэсэн үлрэрлийг солино гэдгийг яг би ойлгохгүй шүү дээ. Үлрэрлийг солихтой холбогдох юм уу? Gordon Ramsay. Тэрийг бол мэдчихэ. Гэтэ үлрэрлийг солино гэдэг өөр юм болох гээд байгаа шүү дээ. Эсвэл зүгээр cooking гэж хэлэх гээд байгаа юм уу? Малгай цочир хэмдэрлээ. За гинт цаасан малгай тунгуу цочир хэмдэрлээ. Угаасаа суугаад одоо үнэлэгдэхэ боллоо гэсэн. Окей. Энэ бол ойлгомжтой. Өрөөндөө ганцаараа дөргдөг байсан бол Өрөөндөө ганцаараа дөрдөг байсан бол өнөөдөр галзуурн 30 мянгуулаа. Өмнөх нөгөө дуугч нь 30 мянган үзчихсэн. Яг тийм бах тийм үү? Энэ дууг ер нь яг премьер үзсэн энэ ах бүр яг чаттай яриад байна. Boys. Балаа авгааш нь 30 мянгуулаа үзчихсэн шүү дээ. Тоглолтын 30к үзнэ. Үгүй ах болгоод яг энэ дуу гаргахад эсвэл энэ цэнгэлтэд дуулахтаа зориулж хийсэн байх юм болов. Цэнгэлтийн хэдүүнээр дүрдэг 30 мянгаас бага үстэй. Стадионд 30 мянган багтахгүй үстэй. 30 мянга орноо. Тэё. Энэ тэгвэл тоглолтыг тоглолтон дээр яг орилгол байл л да 30 мянгуулаа. Оппозит 30 мянга үрсэн. Оо. Өнөөдөр галзуурн 30 мянгуулаа. Галзуурн мэдэж миний хажуугаар ингэдэж намайг суултай let me get it. Эротик гэж дууч гэвэл хайри би бол галзуурн мэдэж миний хажуугаар ингэдэж бидний суултай өөрөөсөө айжиг чадварыг гэж дууч гэвэл байж. Хэрвээ хүн шиг жүжиглээд хэлтэ бах юм амарна. Гэртээ дагуул чараад хутга бүүзүү зэвсгэн тамарна. Толгой чинь ханан дээр тал бие чинь савлна. Тэнд гүн рүү чинь явуудан гар чинь гарч ир савлна. Би зүр адурчин биш бие хамгаалах урлагийн мастер хүн. Тэгтээ чи мүлдэл болдог бол чиний амьдрал настер. Сая болонгууд тэр нөгөө балаа авгыг л ярьж байгаа бах тийм үү? Цуврал алуурчин биш. Зүр бие хамгаалахдаа мастер хүн. Бүгд тусдаж үзэхгүйгээр миний хам яг хааврахгүй. Тэмээ би чиний араас хөөж яг голсороо гэвч ямар тааваргүй. Чи надаас амиагүйс нэгээгүү дэлэдэн цусыг нь юлэдэн савн би дүүрэг гэдэг шиг бодлоо толгой минь нэрэг багасаа димбэсэн угаасаа зэрэглэн дэгэнгүүтээ ингээд надаас ах нэг үлдэг бүтэн гэж өдөржин бодод дотор зодож тэр үе сун гадах тухай би мөрөөдөлж ирсэн бас мөрөөдөл бидэлсэн одоо би шүтгэр бүрэн хүний гараар бүтэн хорон санаа нэг л дотор хорон бишиг үтсэн гиснес мато гарган дүний гиснес зэгэн бод хобби одоо бүрэн гарын бизнес ядаж өсөн амьд гар миний тэшнес хурдан бүдэгтэй одоо зүгдэг бол миснес церемони газар дээр дээр мэгэн төвчээс ингэж очи боб дэв татар би хэмжээс. Яа, сая юу хүч вэ? Ямар ч сан баахан өмнөх хуучин дуунуудын үгнүүд орж ирж байна. Гарч ир цавбатна би зур алуурчин биш, бие хамгаалах урдагийн мастер хүн. Тэгтээ чи мүтэглэл болдог бол чиний амьдрал наастргүй. Бүгд тусдаж үзэхгүйгээр миний хам яг хааврахгүй. Тэмээ би чиний араас хөөж яг голсороо гэвч ямар тааваргүй. Чи надаас амиагүйс нэгээгүү дэлэдэн цусыг нь юлэдэн савн би дүүрэг гэдэг шиг бодлоо толгой минь нэрэг багасаа димбэсэн угаасаа зэрэглэн дэгэнгүүтээ ингээд надаас ах нэг үлдэг бүтэн гэж өдөржин бодод дотор зодож тэр үе сун гадах тухай би мөрөөдөлж ирсэн бас мөрөөдөл бидэлсэн одоо би шүтгэр бүрэн хүний гараар бүтэн хорон санаа нэг л дотор хорон бишиг үтсэн гиснес мато гарган дүний гиснес зэгэн бод хобби одоо бүрэн гарын бизнес ядаж өсөн амьд гар миний тэшнес хурдан бүдэгтэй одоо зүгдэг бол миснес церемони газар дээр дээр мэгэн төвчээс ингэж очи боб дэв татар би хэмжээс. Мэдээж аав миний хажуугаар ингэдэж аав намайг сул тавь. Let me get it. Сая бүгд хуучин дууны үг байсан шүү дээ, тэ? Нөхөө бичлэгний ерөнхий бантгчаар ус ажиллаж байна. Ус шингэнээр нь байж болно. Эсвэл бүр хөлдүүгээр нь авсан ч болно. Хаа заргаж байгаа та нар мэдэх бах. Хүрхрээнүүдээ заргаж байгаа. Хүрхрээнүүдээ бүх салбар мөн бүх гол горхоор бол заргаж байгаа. За, хүсвэл яг хуу CU-гээс авч болох бах. Бүр болохгүй GS-ээс авч болох бах. Баярлаа. Ус. Гэр бүл байж болсон чинь Тришна нэгэд хэлж. Уянган дуунуу сэтгэлээс урсах ч одоо бараг бүгдрээ дүүрчтэй инсик picture perfect too many юмсыг харахаас залж нүрэ би гимтгий урсах ч одоо бараг бүгдрээ дүүрчтэй инсик picture perfect too many юмсыг харахаас залж нүрэ би гимтгий харахыг хүсэж чинь everything same. Give me the edge, give me the pain, give me the hate or to doctor, fuck that shit, just give me the case. This that гадуурсан баяргийн өдрийн тэмдэглэл өдрийн story. This that хадуурсан мэдрэмж чимсний салатын split that tonic kit kat юм шиг надад би хоёр тал үргэлж нэг ман тамтам нори. This that version 3 төчтэй муртлаа relevant still but sorry. Муурны хаштай гэхдээ би нүрээ арчаас айхгүй мууж байгаа. Түүнийг би хитрхи өндөрлөө гаргасан толгоноос зур битэд доош хаад мөнгөснөөс доош хаад Илсээ удаагийн би өндөрлөө гаргасан толгоноос зур битэд доош хаад. Энэ юу вэ? What is this? Happen baby. Энэ ямар нэгэн хүнийг илэрхийлж байгаа юу? Би нүрээ арчаас айхгүй мууж байгаа. Арчаас айхгүй мууж байгаа. Түүнийг би хитрхи өндөрлөө гаргасан толгоноос зур битэд доош хаад. Happen baby. Random үг биш ээ. Яаж ч random үг биш л байх хэвээр. Билээ одоогийн мета. Одоогийн метагийн би бол Би бол нэтрэжн үе та. Тогийн витамин төмөрний хашилтай болохоор ер нь бол стагийн ницахын битүү өгөөрэй. Угаасаа утаанда ингэрмэн хангалттай цоорцсон байгаа. Бид намайг хайцуул хин нэгэнтэй. Go to амархан бооч нөхө. Ахна fallen off үеийнхэн fallen off борон fallen off хизээ би бодоход бүлэг on and off fuck my долонгол, in fact suck my долонгол. Юу яриад байгаа юм бэ? Чи чи галзуурсан юм уу? За, төгслийн хэсэг бол ерөнхийдөө ус төрөөч мууллаа. Өөрийнхөө үеийнхэн, доод үеийнхэн, дээд үеийнхэн бүгд нэг нь ч муулаад өөрийгөө дээш нь давлаа. Гэтэ баярах нэр гэсэ 40 юм уу? Хоолой. Баярах 40 юм уу? Сая 40 хүрсээ. Really? 40 хүрч чинь 84 оных юм уу? Тэгэл тэр хавцал юм байна. Вау, 84 оных 40 хүрсэн. Би ч бас давхар хөшөрч л байгаа юм те. Яагаад чи би баярахыг нэг 35 мавтай ч юм уу тэр хавцаа гэж бодоод байсан шүү дээ. Ой. Чи юм шиг дуусчлаа шүү дээ. 15% нь чам шиг юм шиг дуслаа үзсэн гэдэг одоо. Тэр 15% нь зориулаад би энэ видео үлдээлээ. Чам таалагдах гэж найдаж байна. Bye.